Я. Үндсэтгэл өдөр ч юм уу наваг нэг нойлтод ирэх жоохон пауз өгч хэл. Усмлаа явчих. За. Аль өглөөнөөс хойш эндээ суучлаач. 10 байхгүй юм шиг. Тэнд өрөгцөл дөө сонсогдож ийлээ. Халлелуя. Бидний эцэн бол үнэхээр итгэмжтэй бөгөөд гайхамшигтай бурх юм аа мэн. Өнгөрсөн хэдэн толооны турш бид нэр толгон номосоо жоохон хазаалсан. Ягаад гэхээр гадны номлогчнор гадаад пасторуд ирсэн. Тэгээд төр зур тэр нөгөө гонгнолдох мангнолдох гэдэг үгнээс би ч гэсэндээ хол уйсан чинь жоохон сэтгэл уужраад сайхан байлаа. Тэгвэл толгон ном сонирхолтой байгааз, нойрны юм биш байгааз бид нэр өнөөдөр үржимсэн мэддэхгүй байж боловч бид нар маш олон зүйлсийг сүмч болгонда эзний амьд үгээр тарьж байгаа гэж итгэж байна мэн. Өнгөрсөн 7 өдөр бид нар Алтан булгын барилга үйлчлийн багаар очиод цэвэрлээд янзлаад хүлээж аваад ирлээ. Зургийн арай сүмний группээр тавьж чадсангүй дараа нь тавихаар үгүй ингээ бичлэг хийгээ тавьчихсан байгаа. Тавина. Тэгэхээр та бүхэн хараарай. Алтан булгын маань барилга их гоё болсон байна. Цаашдаа бид нарын алсын хараа сүм чуулган болон ахлагч пасторуудыг өгтөж авах гест рум мөн цэцэрлэг сургуулийн цэцэрлэг гэж мөрөөдж байгаа тийм ээ эхлээд асрамжийн газараар эхэлнэ. Өдөр өнжилхээр эхэлнэ. Явандаа бид нар хааны хүүхдүүд шиг бас гоё нэг цэцэрлэг тэнд хааны хүүхдүүд хоёр ч гэдэг юм уу. Тийм шинэ цэцэрлэг эхэлнэ гэж итгэж байгаа. Эхлээд бид нар чадхаа хийнэ. Харин үлдснээр хин хийдэг лээ. Эзэн хийдэг. Тийм учраас бид нар чадхаасаа чадахгүй хүртэл нь тултал нь хичээд залбирх нь энэ үед эзний ажил эхэлдэг байгаа мэн үү. За бид нар тоолгом номны хэддгүүр бүлэг дээр очиод төр завсраллаа. 17 дууссан тийм үү. 17 дугаар бүлэг дээр аимшигтай үйл явдал болоод дууссан. Харин 18 19 дугаар бүлэг дээр юу гардаг вэ гэвэл бурхан хиний таягнаас бүүлс гэж бид нар харсан тийм ээ. Царилэг хүний юу гэдэг лээ? Бүүлсийн цэцэг шиг нүдтэй. Гэхдээ ямар нүдтэй гэлээ? Над шиг ийм хөлдөө маханд юу зоодсон гэж тийм нүд үү? Давхраатай алаг нүд гэсэн үг тийм үү? Хиний таяган дээр бүүлс сургалаа. 10-ны таяган дээр ургасан. 10-ны таяган дээр бүүлс сургуулснараа бурхан хэнийг өмгүүлж Израильчуудын өмнө зогслоо? Мөсө болон Аарон. Гэхдээ хамгийн гол нь Аароны тал зогссон. Яагаад бурхан Аароныг бүхэл талаар дэмжиж хамгаалсан гэлээ? Аарон ямар үйлчлэлтэй юм блээ? Юу яриад байгаа бэ? Аароны үйлчлэл юу вэ? Тахилч үе манайхан та нар чи ирүүл үү? Аароны үйлчлэл юу гэнэ үү? Тахилч, тахилч дундаа юу гэнэ үү? Тэргүүн тахилч хүн. Аарон өөрөө тэргүүн тахилч хүн. Тэргүүн тахилчийн үүргэний юу вэ? Батбаярхаа тэр нөхрийг хойно суулгаад үгүй бол амийн скотчер гэм яа дий байна уу тэр хүн байна уу? Үгэн дундуур саад болох юм. Дугаа байж заа яа. Бити дими балаа илтгэж шалдар юм яриад бай. За, Аарон тэргүүн тахилч гэсэн. Тийм ээ. Тэргүүн тахилчийн үүрэг нь шин гэрэнд хэн Аароны үүргийг гүйцэтгэх ёстой вэ? Есүс Христ буюу Бурхны цорын ганц хүү байхгүй юу? Тийм учраас Бурхан Есүс Христийн хуучин гэрэнд сүүдэр буюу Аароны үйлчлэл тахилчийн үйлчлэлийг бүх зүрхээрээ хамгаалсан нь тэрний ирээдүйд төгс болгогдоод түүгээр биднэр авралыг авах байсан учраас Аароны тахилчийн үйлчлэлийг Бурхан маш их эмзгээр хүлээж аваад маш их эмзгээр хүчтэйгээр хамгаалсан бөгөөд яасан гинүү? Корагийн удмыг Кораг гэр бүлэр нь газар амаа ангааж залгисан гэж. Амдаараа үхэгсдийн оронд очисон тухай ярьсан. Амдаараа үхэгсдийн оронд очихоос гадна хэдэн мянган хүн галд шатлаа гэдэг үлээ? 250 амир байна. Энэ шийтгэлийг өгсөн нь бурхан тахилчийн үүрэг буюу Христийн цорын ганц зам үнэн ам болох Христийн үйлчлэлийг өнөөдөр төгс төгөлдөр болгохдохын тулд түүний сүудэр буюу үйлчлэл
хийжсэн Аароны үйлчлэлийг хамгаасан байна. Түүнээс Аарон сайндаа юм уу? Мэдээ сайн байсан багтаа. Гэхдээ хин нэг нь сайн байлаа гэж хин нэгнийг үгүйсгдэг нь бурхан биш. Гагцгүй. Аарон яагаад ганцаараа тахилч хийх ёстой гэж? Бид нэс ч гэсэндээ тахилч байж чадах байсан. Би ч гэсэндээ чадах байсан гэж Кора хэлснээрээ буруудсан байхгүй. Аароны алдаа гаргасан нь буруу зүйл. Мөсө тэр хоёрын имзэг сэдвэр нь Израильчуудтай үнэхээр их одоо сүнслэг хүчирхийлэл өгж байгаа мэт харьцаж явсан нь үнэн боловч Аароны үйлчлэл буюу тахилчийн үйлчлэл нь Бурхны хувь асар чухал байсан учраас Бурхан Аароныг бус тахилчийн үйлчлэлийг хамгаасан. Яагаад гэвэл түүнийг төгс болгож эцлэн шийдвэрлэх нь Бурхны цорын ганц хүү Есүс Христ байсан бөгөөд ирээдүйд тэрээр асар их зовлон амсан та биднийг аврал уудах байсан учраас амин үү. Ингээд 18-19-ыг алгасаж байна. Яагаад 18-19-ыг алгасаж байгаа гэхээр Бурхан Аароныг болон Бүсийг хамгаалаад бүлсийн тайган дээр нь бүлсийн жимс ургуулад түүнийг миний онцгой ариун газрын өмнө зоо гэсэн. Ингэснээр Израильчууд тэр бүлсийн цэцгсийг цэцгэлж нахиасан тайгыг харах бүйдээ тахилчийн үйлчлэлийг Бурхан өөрөө хамгаалдаг гэдгийг мэдж сахилгаж байгаа гэж хэлж байна. Ингээд Аарон бүлсийн нарыг хамгаалах, тэднийг сахилгажуулах, ялангуяа тахилчийн үйлчлэл буюу 10:1 сүм чуулганы үйлчлэлийг сахилгажуулах шин хуйлуудыг Бурхан дахин өгсөн байна. Ингээд та 18:19-ыг унших юм бол эзэн Мөсийг дуудан түүнд тахилыг ингэж өгнө. Аарон буюу тахилчийн эсрэг одоо бодолтой хүн байвал ингэж шийдгэнэ. Тахилчийн эсэргүүцвэл ингэнэ гэсэн хуйлууд байна. Удирдахч хүмүүсийг Бурхан хамгаалсан хуйл. Энийг задлаад нэг бүрчлэн ярих юм бол одоо ингэж ярьж байхад ингэж орилж ярьж байхад уртын дуудуулаад тийм ээ нөгөө давсанд явах гэдэг хүмүүс бүр нэгм үс явах бах. Дараа нь тав хүн библийн сургууль семинараар энэ хуйлуудын номуудыг үзэхээр тэртээ дэргүй бид нэр левит ном руу орохоор одоо 18-19 дээр гарч байгаа эдгээр хуйлууд нь бүр боловсронгуй болоо. Энэ бол бурхан мөсөд хэлсэн үгээр байгаа бол энийг хүн эмхэлц хэцлээд левит ном руу хувьд хууль дээр хууль дээр оруулсан учраас бид нэр илүү дэлгэрэнгүй үзэж байна. За ингээд шууд 18-19 дээр бурхан мөсөдтэй Аарон болон тахилчийн үйлчлэл болон удирдахчийн үйлчлэлд хамааралтай өөрийн санал, өөрийн зарчим, өөрийн дүрмийг танилцуулж явж хагаад 20 дугаар бүлэг дээр гинт 40 жил өнгөрсөж байна. Янз энэ. Нөө Израильчууд чинь 40 хоногийн дотор ороод эзлэх байтал 10 тагнуул явуулаад бид нар царцаа мэт гэж өөрсдийнхөө нүдэнд өөрсдийгөө дорд үзснээр бурханд үл итгэснээр бурхан 40 хоногийн хід болгодог билээ. Нэг өдрийг нэг жил буюу 40 жил тэднийг цөлөөр дагуулхаар болдог. Зорилго нь юу гэнэ? Энэ үеийнхнийг итгэлгүй энэ үеийнхнийг би орохгүй. Та нар итгэлгүй байсан учраас амралтын газар орохгүй. Харин эднэрийн дараагийн үе төрөн төрөл эднэр цөл өөрсдийнхөө хийснээр өөрсдөө хэлдэг шүү дээ. Бид нар цөл үхсэн ч болоос гэдээ өөрсдөө хэлждэг. Бурхан тнийг сонсов гэж гарддаг тийм үү? Бид нар амнаас гарч байгаа муу муухайг сонсдог. Ээ гончих сумлаа. Ээ гэж нэг аян хангахад тгийж хэлдэг эмээнэр байдаг шүү дээ тийм үү? Бүх үгийг Бурхан сонсож байгаа. Өө нэг үхчихсэн, сэгсээсэн үхэрийн юм чинь гэж би нэг ээж хүн хэлж байгааг сонссон. Охин нь яг тэрийг хураа. Яг таны хэлснээр охин чинь сэгсээсэн үхэрийн эмэгтэй болж хувирна. Та хүсэж байна. Аавгаа дуурайсан архичин, ясан толгоосон дурак энэ өөдлөхгүй ээ. Энэ янзаараа бол хизээч өөдлөхгүй гэж охиндоо хэлсэн бол, хүүдээ хэлсэн бол яг бурхан тэрийг сонсдог. Яг үн шиг Израильчууд гонгнолдоод бид нар цөл хатаж үхсэн ч болоосо, бид нар Египтэд үхсэн ч болоосо, Египтэд оршуулгын газар байхгүй болоод бид нарыг энэ цөл давчирч алхаар шийдсэн юм уу? Бид нар одоо энэ цөлд чинь үхэн гэтэл бурхан яг тэрийг сонсоо юу гэдэг вэ? Бүр маш тодорхой хэлдэг толгон номон дээр 13 дээр та нарын хэлсэнчлэн би та нарт үлдэх бөгөөд та нарын гонгонж гомдлож амнаас ч гарсанчлэн яг хэлснээрээ та нар бүгд энэ цөлд үхэх болно гэж. Ингээд Израильчууд тэр үе 40 жилийн дараа цөл бүтдэг. Толгон номны ихэнд Улаан тэнгис гатлаа зэвсэг барих боломжтой 500 гаруй ирчүүд байсан бол 40 жилийн дараа толгон ном дуусаад дараагийн ном руу ороод Мөсө Йошуа тоолох хэд 500 гаруй ирчүүд байдаг. Тэд нар өсөж үрчэхгүй гэж байна. Тэд нар өсөж үрцсэн. Харин нэгдэх үе нь өөрсдийн амаар хураас нараа өнгөрсөн гэсэн.
20 дугаар бүлгийн 1 дугаар ишлэлийг бүгдээрээ хамт уншия. 1 дугаар чам дугаар уншия. Хажуу дугаар хүнийхээ нойрыг сэргэтэл уншия. Золбоотойхан шиг уншия. Тэгэхөө. 1:23-и 1-р сард Израилийн хүүхдүүд Даяа хотод түмэн Зиний цөлд ирж ард олон Кадешт буудлаа. Мирьям тэнд өөд болж тэндээ тавилаа. За 1-р сар гэж юм. Онн алга. Гэхдээ ард түмэн явсаар байгаад хаан иргэд ирсэн байна. Нөгөө Кадеш барниад ирж. Тойрол исэн гэдэг нь харагдж байгаач. Кадеш дэд нар боо юм болоод явсан. 40 жилийн дараа иргэд хаан ирсэн байна. Кадеш. Итгэлгүй хүний итгэлийн амьдрал яг юм байд. Нэг удаа Даш пастор нэг хэлжээсэн. Номлол дээр хэлжээсэн. Улаанбаатарын 1-р цуглааны тэргүүн пастор байсан. Даша пастор. Энэ тэнхэн конференц дээр очихоор байнга байж идэг нүүрний айснууд байдаг. Би энэ тэнхэн конференц дамжиг янхантаа амар ууртай байсан. Хэдий тэр инээдтэй байсан боловч яг үнэг хэлсэн. Ийм хүмүүс яг л Кадеш Барнеагаас 40 жил явжгаад эргээд ирэхэд Кадеш Барнеад байд. Би 21 настай дүнгэж баям ТТС хийж байхдаа нэг конференц дээр үг дамжуулалт үйлчлэл үгийн үйлчлэлтэй байсан. Би 4 сарын өмнө Улаанбаатарт яг нэг том конференц дээр яваад ортол. Яг тэгэхэд урд ганц нэг байсан хүмүүс яг байранд хөгшөрсөн болохоос яг хийдгээг л байж байсан. Цуглаан дамжаал дараа дараагийн цуглаанд дамжаал энэ цуглаан нэг юмтай хамтаа мөргөлдсөн бол дараагийн цуглаанд явдаг. Яг энд мөргөлдсөн хантаагаар тэр цуглаанд дахин мөргөлддөг. Асуудал нь юу гэвэл энд мөргөлдсөн хан хүртэл өсөлт нь тэр цуглаанд очиж тэр ханаа мөргөх хүртэл дахиад амьдралынх нь ном жилүүд өнгөрч идэг. Ингээ Кадеш Барнеад ирс. Харин бас нэг сонин үг гарч байна. Та бүхэн анзаарч байна уу? Хин өөд боллоо гинөө? Мириам өөд болж. Та бүхэн бодож байна уу? Мириам гэж үг тийм асуулт гоохгүй. Би уншингуудаа бод. Мириам өвд болчлоо гэж үү? Мириам чи амлалтын газар орох итгэлтэй Мөсегийн талд байсан, Мөсегийн ихчтэй. За яг 12 дугаар бүлэг дээр нэг удаа Күш эмэгтэй тэр Мөсөс сууснаас болоод уурлаад, уйман болоод, уйман хүчин тусаад Мөсөс залбираа эдгэсэн. Гэхдээ Мириам өнгөрлөө гэж үү? Амлалтын газар орохын өмнө 40 жил дуусчав. Та бүхэн цаашаа нь 20:18 дээр харуул, Аарон ч бас өвд боллоо гэж. Аарон бас өнгөрчлөө гэж юу? Эхний тэр үеийнхний дунд, итгэлгүй үеийнхний дунд Мириам Аарон хоёр байсан гэж юу? Мириам Аарон хоёр бид нар энэ бурхны амлалтын газар орч чадахгүй гэж хэлсэн гэж юу? Мириам Аарон хоёр хонгонлтоо цүлт өгсөн ч болоосоо гэж хашгирсан гэж юу? Аарон ч харин Мөсег амалекчуудтай байлтахад 47 оны пастор гэсэн тохооноос нь тулаад байж исэн юм шүү дээ. Энэ хоёр амлалтын газар орохын өмнө хүн өвд боллоо гэж юу? Ийм асуулт тулж байна. Хэрвээ та Библийг тайртай үгийг хүндэлдэг бол тийм асуулт танд тодроос чи хэлэгдэх байх. Мириамыг өвд болсон гайхаад байгаа шалтгаан нь юу юм гэж та бодож магадгүй. За би тав хүн товчхон гитлэл номыг бид нэр эхнээс нь нэгээс дуус хүртэл нь үзсэн. Мириам 1-р Мөсегийн төрсөн ихч байсан. Төрсөн ихч ихчтэй ямар ихч байсан бэ гэвэл Мөсе 3 сар хүрээд алагдах гэж хахад дүүгээ авч цухтаагаад сагсан тийгээд гол дурсгасан тэр ихч нь байсан. Дүүгийнхээ амир аврахын тулд та нар 10 ихэн настай жоохон охин тэр аймаг Египтийн том цэргүүдээс хэрвээ баригдах юм бол хамт алагдахаар тэр эрэгтэй дүүгээ авч ухтагаад голын ус руу сагсан тийгээд хөөлөх тийм ир зориг тэр жоохон охиноос гарна гэдэг бол Мириам багийн зоримог зоригтой охин байсан байхгүй. Тэгж харагдаж байгаа үстэй. Өнөөдөр 11:10 манай хүсэлд бүгд болохоо байлаа миний хүү сагсан тийгээд юу гол дурсгачаад ирэх чадах бол ойлаа төдлөгч байх. Харин Мириам зоримог байсан. Мөн Мириам Мөсегийн хувьд ямар хүн байсан бэ гэвэл тэрийг усанд хөвүүлчихэд дүүгийнхээ араас гол дагаж гүйжгаад Египтийн гүнж олоход нь хэр мэрэгүү ухаантай хүүхэд байсан гэвэл том гүний сэтгэхгүй сэтгэж байгаа. Гүнж дээр гүйчихэд наа чи хөвөл хүүхэд байна гүнжээ. Би наад хүүхдээ чи хөвөл хүн олж өгөө гэж хэлээд их бүр хоёрыг дахин нийлүүлж чадсан ийм мэрэгэн охин байсан баг. Бид нар тооллого номны 12 дугаар бүлгээр Мириамыг дүгнэл яг 1000 сая үрс хийгээд ганцхан бүдрэгт нь өшгөлж унгааж байгаа чуулган шиг харагдав. Харин манай чуулган тийм чуулган биш гэж би Есүсийн нэрээр өрөөж байна аа. Бид нар хүний гэрэл байгаа бол сүудэр байдаг. Харин бид нар сүудэртэй талыг харж амьдрах уу, гэрэлтэй талыг харж амьдрах уу гэдгийг
Манай чуулган сонгодог бол бид нар бүгдийн гэрэлтэй талыг харж амьдэрдэг. Бүгдийн хичнээн сул дорой хүн байсан ч сайн талыг нь харж амьдэрдэг. Эзнэр өрөөгдсөн Христ эзний чуулган хэмээн би Есүсийн нэрээр өрөөж байна. Мөн Мириам хэр ухаалаг, зоримог, зоригтой байсан бэ гэвэл тэрээр эмэгтэй иш үзүүлэгч байсан. Анхны эмэгтэй. Мириам яаж иш үзүүлсэн тухай та нар харах юм бол Гитлэл номын 15:20-ыг би тав хүнд сануулъя. Улаан тэнгисээр Мөсө хуурай газраар Израильчуудыг дагуулж гараад улаан тэнгисийн цаад ирэг дээр гарсан чи яадаг вэ? Израильчууд бөөнөр хідэн ардан мянгуулаа бурхныг магтдаг. Хуурай газраар улаан тэнгисийг гатлаад араас нь өөрсдийн алхаар дайрж орж исэн Египт цэргүүдийн дээгүүр Мөсө тайгаараа хучхад тэднийг жиюулээд далайн ёроолд үлдээж байгаа бурхныг харан тэд нар амаа олохгүй магтсны дараа Мөсө юу гэж хэлдэг вэ гэвэл та нар харах тун. Та нарыг аврагч цорын ганц бурхан бөгөөд амьд ертөнцийг захирагч эзнийгээ магтах тун гэж хэлдэг. Израильчууд магтад дуусны дараа Мириам гарч ирээд иш үзүүлэн бурхныг магтахад Израилийн бүх эмэгтэйчүүд Мириамыг даган бурхныг магтлаа гэж байна. Тэгэхээр Мириам ямар хүн байсан бэ? Мириам өдөртөгч хүн байсан. Мириам эмэгтэйчүүдийг бурхан руу эргүүлж чаддаг, зөв магтаалыг өргүүлж чаддаг, зөв сэтгэлтэй бурхны хүн бөгөөд иш үзүүлэгч байсан баг. Энэ Мириам. Яагаад Мириамыг үгсэнд гайхаад байгаа гэвэл ийм Мириам амлалтын газрын өмнө өөд болсон нь хэцүү. Дээр нь гитлэл номд ерөөсө гол дүр гурван төлөөлөгч байдаг. Хин гурав гардаг үлээ? Мөсө, Аарон, Мириам гурав гардаг. Гитлэл номын гол дүрийн гурван жүжигчин гэж үзэх юм бол та нар олон ангит кинон дээр гол дүрийнх нь гинт аварт ороод юм хумаа мартаад нөгөө солонгос киноч нь ингэдэг дэлхийн бүх зовлон гол дүрийн эмэгтэй дэр ч юм эрэгтэй дэр буулгадаг шүү дээ тийм үү? Хавдар болоод эдгээд тэгээд ой санамжаа алдаад эргэж санаад харт өмтөгөө уулцсан чинь өөр нэг залуу хорлоод дахиад машины аварт ороод хөдөө сургаггүй амьдарч яснаа эргэж ирээд дахиад нөгөө эмэгтэй тэгээд суух гэсэн чинь төрсөн дүү нь болж таарад тийм үү? Утгаалддаг тийм үү? Тэр болгоно бид нар харамсаж үздэг тийм үү? Үхэм шиг Мириам энэ гол дүрийн энэ гитлэл ном буюу Библийн эхний хоёр номны гол дүрийн гурван удирдахчийн нэг эмэгтэй удирдахч бүгд гарцаагүй Мөсө Аронтой мөр зэрэгцсэн удирдахч байсан баг. Тийм учраас би Мириам хүртлөө гэж гайхсан баг. Мириам өнгөрсөн гэхэл. Тоглоом номны 12-ыг бол бид нар хангалттай үзсэн тийм ээ. Мириам уйм өвчин тусаад Израильчууд Мириамыг эдгэртэл Канаан газар руу зорж исэн зорилгоос хоцордог тухай. За үүний дараа бас нэг бид нэр гайхаж харах нэг зүйл нь юу вэ гэвэл Мириам өд боллоо гэхдээ 1-р сар гэж байгааз онон байхгүй байгааз тэгэхээр Мириам хэдэн онд нас болсон тодорхой биш байтал үүний энэ тоолгын номыг бичгч нь юутай холбож Мириамын өдөр сарыг тодорхойлцсон бэ гэвэл тоолгын номын 33-ын 38-ыг үзтээ. Энэ дээр Аарон наснаас орж байгаа. Төгсгөл хавцаа тийм үү? Яг тоолгын ном дуусхын даваан дээр амлалтын газар орохын даваан дээр 33-ын 38 дээр би тавханд уншиж өгье. Эзний тушаалаар тахилж Аарон хоор ууланд гарч Израилийн хүүхдүүдийг Египт нутгаас гарснаас хойш 40-р жилийн 5-р сарын 1-нд тэндээ өгсөн билээ гэж бодож. Хэддэг жилийн гинөө? Египтэс гарснаас хойш хэдэн жил гинөө? 40-р жилийн 5-р сар. Мириам 40-р жилийн 1-р сард нас болсон гэж израилчууд үздэг. 5-р сарын зайтай Мириам 12 нас болсон. Тэгвэл та бод 40-р жилийн 5-р сар гэвэл хизээ эзний шийдвэрлэлийн цаг дуусах чинь. 12 гэхээр 5-дэр 12 гэхээр 7-р сарын дараа тэд нар амлалтын газар руу орох эрх нь нэгдэгчээсэн юм. 40 жилийн дараа гэсэн учраас тийм үү? 40 жил өнгөрсөн. Яг 41-р жил буюу 5-р сар гэхээр 7-р сарын дараа амлалтын газар орохын өмнө хүм Мириам бол 11-р сарын дараа амлалтын газар орохын өмнө хүм амьдралынх нь бүх хүсэл мөрөөдөл биелэхээс нэг нь 11 сарын өмнө, нэг нь 7 сарын өмнө энэ хоёр өөд болж байгаа. Харин өөд болон мутлаа яасан гэвэл энэ хоёр бурхны үйлчлэлийг итгэмжтэйгээр хийсээр энэ хоёр алдсан. Энэ хоёр унсан уу? Унсан.
Энэ хоёр бурхнаа шийтгэгдсэн үү? Шийтгэгдсэн. Энэ хоёр бүдэрсэн үү? Бүдэрсэн. Бас онсон үү? Онсон. Гэхдээ бууж өгөөгүй. Эзнээс эргээгүй бүгд амлалтын газар руу чиглэсэн тэр чиглэлээ давирчна өөрчлөөгүй. Нэг ийм үг фейсер яваадсан. Чи босоод гүү. Зориг руугаа гүү. Чадахгүй бол алах, бүр болохгүй бол мөлх. Бүр чадахгүй бол ядаж тэр зүг рүү ингээд нүрээрээ гон. Нэг алхам ч гэсэн би энийх хэмжээгээр ойрт гэж. Үүн шиг ингэж үгсэн баг. Би манай чуулганы эмэгтэйчүүд Мириам шиг 12 дугаар бүлгийн 1-10-ыг л хасчих. Бусад бүлэг дээр гарч байгаа Мириам шиг зоримог, мэрэгүү ухаантай, үр хүүхэд хань ижлээ алдахгүйгээр аминда тул бол амиа золиоч хамаагүй гол дурсаж чадах. Бурхны хаанчлалын төлөө энэ алт бие цогцооч зориулаад унаж чадах. Ерөөлтэй эзний хайртай охтууд хэмээн Есүсийн нэрээр та бүхнийг ерөөж ин амен. Амен. Өнөөдөр бас чуулган дээр манай илгээлтэй эзэн Кавастер маань хайртай дүү байнлаа маань гэр бүлээрээ ирсэн байна. Энэ нэг Японы улаан пэн ирсэн байна. Хаа ойс Японоос номлол сонсох гэж. Эзний төлөө, түүний үгийн төлөө, түүний оршихуйг ирж хайсан ийм мундаг эмэгтэйчүүд юм аа. Дахин та бүхнийг Есүс Иесүсийн нэрээр ерөөж ин амен. За. За тэгвэл Мириам 12 ийм ойрхон зайтай өнгөрчихлээр Израильчууд яах вэ? За та бод. Маргааш болсон чинь гинт сүмдээ нянга ирээд нямко бастас чи урд чинь аягүй тайван нас уулан нас урлаг нь аягүй тайван. Аягүй тайван орондоо ороод ингэж унтсан чинь өглөө калапн наагчжээ гэвэл яах вэ? Баярлах уу? Зина гэчүүл босоод бүжиглэх үү? Наа ягч хоёр гар гарнаас өөр наа наа наа. Тодорхой хэмжээний гээд донслон тийм үу чуулган маань. Тийм ээ мэдээч тэрүүн пастор нь гэхэд үлдсэн дүү чуулганууд ч гэсэн ер нь ингээд донслон. Тэгсэн чинь маргааш нь залгуулад Америкас мэдээ ирсэн чинь Пак Ён пастор бас калапн наагчж гинэ гэвэл яа. Түл хүмүүс дор дороо жоохон сандрана. Ямка шийтгэхгүй байтал тэнд ганц зөвлөх хийж байгаа Пак пасторос шийтгэх юм уу? Одоо энэ чуулган чи яах юм бол хин пастор болох юм бол юу болох вэ? Яадаг бол гэж бодол төрн тийм. Яг юм шиг нөгөө гурван гол дүрийн чинь хоёр нь дөрвөн сарын зайтай арай калапн наагдаг үү? Гэтэ бурхан аваад явчихсан. Мөсө ганцаараа үлдсэн. Түл Израильчуудад юу хамгийн хэрэгтэй болж дагжин чичрэх үү? Дараагийн Аарон, дараагийн Мириам хинбэ гэдэг асуудалт бол. Тэр хүн ямар хүн байх ёстой гэвэл Аарон бол бурхан биеэрээ хамгаалсан, нэрээрээ хамгаалсан, таягнаас нь жимс ургадаг, зүгээр л тастаад насаараа барьцсан хуурай модон таягнаас нь бүүс цэцгэлүүлдэг тийм бурхны тахилж дахиад хин байх вэ? Мириам шиг эмгтээчүүдийн зүрхийг атгаж чаддаг бүтэн чуулганы эмэгтэйчүүдийг бурхан руу уриалж чаддаг дараагийн эмэгтэй иш үзүүлэгч бурхантай холбогддог тэр үдирдэгч эмэгтэй үдирдэгч хэн бэ? Израильчууд дагжиж гээсэн. Ийм нөхцөл байв. Ганцхан нэгдүгээр ишлэлтэй баах юм ярьж байна. Ялсан дээр юмнууд байгаа шүү дээ. За цаашаа явуудах лээ. Хоёрыг уншия. Эзний тушаасан хуулийн оо би буруу юм уншчих. За хоёрын уншлаа хотол түмэнд уух ус тэнд байсангүй. Тэгээд тэд Мөсе 10 нарын эсрэг цугалцав. Ард олон Мөсетэй маргалдан бидний ахтус эзний өмнө мөхөх үед бид ч мөксөн болоосой. Бидний болон мал амьтдыг маань энд өхүүлэхээр юунд чи эзний чуулган болох биднийг энэ цүлд авчирваа. Биднийг энэ ёрын муу газар авчирхаар юунд чи биднийг Египтээс гаргав? Эн чин үр тариа, эн чин усан үзм анарын газар нутаг биш. Бас энд уух усч алга гисхэрэй гэж. За. Танил өгнүүд байна уу? Танил өгнүүд байгаач. 40 жилийн дараа тэд нар нөгөө Кадеш Барнеа дээр эргэж ирсэн байна. Яг Кадеш Барнеа бол уулын маш их ус илбэхтэй газар байхгүй. Харьцангуй бусад нутгаад бол. Тэгэхээр энэ жил Кадеш Барнеа ус олдоогүй гэхээр Израильчууд энэ хүртэл гомдлохоор хэмжээнд төрсөн гэхээр маш их гантай жил байсан байна гэж үздэг гинэ теологчд. Маш их гантай. Тэгэхээр мэдээж гантай жил Израильчууд халуун цөл дундуур ямар хуу аялал хийжсэн тодорхой бод. Гэвч тэд нар юун дээр гомдлж эхэлсэн бэ гэвэл дахиад энд ус алгаа. Хамгийн муухай хүнд үг нь юу байсан бэ гэвэл
гуравдугаар зүйл дээр ингэж хэлж байгаа. Ард олон Мөсестэй маргалтан гэж байгаа. Маргаан гэдэг чи юу яадаг вэ? Дууга өндөрсгөөд орилдоод үу а чи юу вэ? Дугаа гэж би яри гэдэг хэлдэг шүү дээ, тийм үү? Маргалтан бидний ахын дүүс эзний өмнө мөхөх үед бид мөхсөн ч болоос. Бидний ахын дүүс эзний өмнө мөхөх үед гэдэг нь юуны тухай ярьж байна? Бид нар үзсэн түү. Хамгийн сүлд хизээ мөхсөн бэ. Нэг Google-ийн киноны баатарын нэр би хэлээд байсан шүү дээ. Корагийн удам. Нөгөө 250. Тэр үед бурхан газрыг залгих үед хамт биднийг залгсан ч болоос гэж байна. Тэр үед Тэнгэрээс Бурхны гал буугаад 250,000 хүнийг шатаах үед хамт шатцсан ч байсан бол, 250 гаруй хүнийг шатаахад хамт шатцсан ч байсан болоос гэж хэлж байна. Өөрөөр хэлбэл санаа би ч хамтаа суухаас өмнө тэр сууж байсан зоргоотойгоо суусан ч байсан болоос гэж хэлэхэд гоё юу? Гоё юм уу? Толгойд. Хитэн пасторуудыг галж ишээ тах юм. Гомчхоггүй. Муухай үсттэй. Тэгж хэлж байна гэсэн. Би чиний өмнө амьдарч байсан тэр залуутайгаа өдөрт амьдарч байсан бол арай дээр явж явахгүй юу гэж хэлвэл эрэгтэй хүн яах вэ? Шууд тэр эрэгтэй хүний өмнө хаалганууд нэгэн аргичхан болох буудалд орж үнсэлдэг. Яах ян зүрийн хаалганууд бүх бузар булаагийн хаалга нэгж. Харин эрэгтэй хүний юу ч биш хэн ч биш бахт нь ханаа би чамд итгэж суусан. Гур ицээ хүртэл амьсгал хураатлаа бид тав итгэн. Миний хайр яаж доошо орсон? Яаж ч долоо бүдүүлсэн? Ядаж 8 дахь дээр босно гэж итгэн гэхээр ирдүү яд уу? Үд хаалганууд нэгд. Ирээдүйн өдөртөгч, халамжлагч, эцгийн хайр гэдэг үд хаалганууд нэгд. Тэгтлээ Израильчууд Бурхан эзэндээ буюу өөрсдийг нь аварсан эзэнд маш муухай үг хэлж байгаа нь таны тэр шийтгсэн хүмүүстэй бид нар хамт үгцэн ч байсан болоос ёо гэдэг дөнгөж юм гэсэн. Хамгийн хорвоо үгийг хэлж байгаа юм. Муухай үг. Мөн үүнээс гадна юу гэж хэлсэн бэ гэвэл тэд нар цааш нь ингэж хэлж байгаа. Яах гэж чи бид нарыг Египтээс гаргач байна гэж. Гэхдээ юу гэсэн үг юм бэ чи? Бид нар 400 жилийн турш гоншигсан шүү дээ, тийм үү? Гитлэл номноос тооллого номны хооронд 200 гаруй жил бурхан чимээгүй байсан гэж гардаг. Энэ хугацаанд тэд нар бүр орилсоор байгаад Бурхан Мөсө дээр юу гэдэг вэ? Одоо чи миний харт өмнө эхлэл номноос гитл номын юм шүү. Тэгвэл веб дээр тавигддаг болохоор үгийн алдаанаас айдаг. Хүмүүжж байна. Комментар хүмүүж. Пастраа наа чи тийм биш, тэдэн жил, тэдэн хүн. Наа чи тийм нэгтэй хүн. Уушлараа, уушлараа. Ингээд өнгөрөө. Эхлэл номноос гитл номын хооронд. Тэгэд гитл ном эхлэхэд Бурхан юу гэдэг вэ? Би өөрийн харт өмнө гомдлыг бүр залбирлыг нулимсыг харж гомдлыг сонслоо гэж хэлдэг. Тэгж гоншгосон шүү дээ биднийг чөлөөлөөч гэж. Тэгсэн чи одоо юу гэж хэлж байгаа юм бэ? Чи юунд биднийг Египет нутгаас гаргаваа? Энд чин энэ жир ус үзм анарын нутаг биш, бас энд ч уухус чалга байна гэж гомдлож байгаа. Эднэр 40 жил цөлөөр тэнэх болсон шалтгаан нь Мөсийн буруу байсан уу? Бурхны буруу байсан уу? Өөрсдийнх нь асуудал байсан юм байна. Өөрсдийнх нь чи архи болоо гэдэг дуугаад байдаг. Тийм ээ. Сүмдө бүтэнсэн эзний өдрийг сахаа гэхэд сахихгүй. Иш тишээ зугаалал нөхөрлөл энэ төр гэж яваад. Эзний өмнө 11-нд итгэмжтэй бай гэдэг итгэн би баяжих гад энэ сүм өнгөтэй болох гэдэг юм шиг. Таныг өрөөгдөш гэж хэлээд ахад л Бурхны 11-ээс хумслаад. 50,000 төгрөг орж ирэх нь 50,000-ын открытэнд хийдэг мөртлөөрөө 50,000 төгрөгнөөс 500 нь хийдэггүй. 500-аас 50 нь бол бүр бодоод чи. Яг Аврахам шиг. Бүх хамтдыг дундуур нь цуул гэсэн чи Аврахам яадаг вүлээ? Бурхантай анх хүн төрлөختөн бурхантай гэрээ хийхэд анхны гэрэн дээр Аврахам арслан бар юу байдгийг байж болох үхэр хон бүгдийг цуулж яснаа юуг цуулахгүй үлдээчтэй вүлээ? Шуу. Тагтаг үлдээч. Болжмрыг ус үлдээч. Яагаад вэ? Гэний жижигхэн юм дундуур нь ингэж залхуу зүгээр бүтээрийн шийдснээс болоод Аврахамын алдаа дахиад автагддаг. Тийм агуу үндэсний эцэг, итгэлийн эцэг мөртлөөрөө энгийн нэг дэлхийн хааны өмнө очингуудаа ихнэрээ миний дүү та аваад яв гэд харь хүний үүртэйгээд явуулчихлаа. Тийм итгэлийн эцэг байд юм. Тийм нөхөртэй болохыг мөрөөддөг охтууд байна уу? Бид нэр 500-аас 50-ыг өргөх хэрэгтэй юм. Таа ч бай би ч 50-аас 5 төгрөгийн ч гэсэн бид нэр эзэнд өргөх шүү. Яагаад гэвэл эзэн тушаас үүсвэ. Тэмэж яагаад гинч амын ихгүй бол мөнгө ясна ах мөнгө авах тухай ясна жоо дургу байна уу.
За бүгдээрээ цаашаа явъя. Энэ дээр бас нэг зүйлийг бид нараа анзаарч харж болно. Энэ чинь одоо нөгөө нэгдүгээр үеийн хүүхдүүд биш шүү дээ. Тийм биз? За та ингэж бод. Маш амархан элементарны би танд тайлбарж байна. Бөөсе 80 настайдаа Израильчуудын удирдахч болж Египтээс гарсан тийм үү? Одоо энэ чинь 40 жилийн дараа Мөсе хэдэн настай? 120 настай. Мөсийг дагаж гасан хүмүүсээс хамгийн залуу нь 20-с дээш насны ирчүүдийг бурхан 20 буюу 21 буюу түүнээс дээш насныхныг устдаж үгүй усны дараа гэж хэлсэн учраас 21-тээ Мөсөтэй хамт улаан тэнгисээр гарсан тэр хүн 40 жилийн дараа хэддэг байх нь? 61 нас. Харин Мөсө хэд дахин? 2 дахин ахмад байгаа зүгээр. Түл 60-тай хамгийн сүүлд амьд үлдсэн хүн байлаа гэхэд 61 настай өвгөн байж, эмгэн байжсэн гэсэн үг. Тэр ихний үеэс. Тийм үү? Бүгд сүлд унана гэсэн шүү дээ. Хамгийн сүүлийн хүн амьд үлдлээ гэхэд 61 настай гэсэн үг. Тэгэхээр үүний дараагийн үе буюу 21 наснаас дээшхэр 21-с 61 хүртэл 40 жилийн хугацаанд төрсэн тэр олон мянган хүмүүсийн гомдолж байгаа үг нь юу гэж хэлж байна? Ахтүсийнхээ хамт коротамд үхсэн ч болоосой. Яг гэж чи биднийг Египтээс гаргав да. Бид нэр энэ газараа үхсэн ч болоосой гэж байгаа нь хинтэй адилхан байна. А? Урдныхаа хүмүүс тийм энэ түмжээ ново Библийн сургалт сураараа ирэвч. Нэр энэ. Юу вэ? Урдныхаа эцэг ихтэй адилхан бол ихэнх шир алгуул хүүн хээр алгуул. Тийм ба. Энэ юу вэ гэвэл тэд нар үр хүүхдтэй ямар үр жимс үлгэр дуурайл үзүүлсэн нь өнөөдөр үр хүүхдийн амьдрал дахиад гайвуулж байна. Яг л аавын хэлдэг үг гарч байгаач. Аав нуур нурэл жоохо юм болонгод учиргүй ихнэрээ хардаал шанаадад авдаг бол дараа нь хүн том болоод яг тэгж үлддэг бол. Аав нь архичсан байнгут хүн архичсан болж байна. Аав нь хормон буцастай дил сул явдалтай завхаа хүн байдаг бол хүн яг адилхан завхараад явж байна. Христ эзэнд итгэх итгэл цусгүйгээр шүү. Энэ дэлхий дээр байх хэрэгцээ. Тэ мэж охин юм ч гэсэн дээ ээж нь ингээд зарим тийм хүн байдаг би шудраг хэлэхэд манай чуулганд байхгүй л дээ. Тэгвэл миний амьдрал тохиолжсэн хүмүүсээс хинэн нөхөрний мэддэгдэхгүй тэг хинтэн яг суугаад байгаа нь мэддэгдэхгүй бас аль хүүхэд нь альнийх нь хүүхдний мэддэгдэхгүй тийм эмэгтэй хүмүүс байдаг шээ. Энэ эмэн энийж байгаа эмэнэрийн нүдэн шууд хин нэгэн дүрх гэд дүрх нь хаалж ирсэн. Тийм эмэгтэй хүмүүс байдаг тийм. Өөр ингээд нөгөө нийтийн гэдэг шиг ингээд байж дээ. Харин тийм эмэгтэйгийн октод нь яадаг вэ? Яг тийм замаар занд. Үүнийг хэн өөрчилж чаддгүй гэвэл Христ итгэл, чуулган, Есүс эзэн л өөрөө өөрчилж чаддаг. Амен. Биднэрс ч гэсэн ялгаагүй ингэж өөрчлөгдөхөөр нэгүслэх хүрсэн эзний өрөөгцсөн хүүхдүүд амен. Харин би энүүгээр юу хэлэх гэсэн гэхээр Израильчууд үр хүүхдтэй юу үлдээсэн гэдэг нь маш тодорхой харагдж байгаа. Хоёр дахь үеийн ч гэсэн яг эцэг хүүхдтэйг адилхан үг хэлж байгаа. Өнөөдөр та үр хүүхдтэй энтлийн цааланд байгаа энэ 50-60 хүүхдэд итгэлээ өвлүүлэхдээ юу үлдээж ийн гэдэг чинь маргааш үр хүүхдийн чинь амьдрал дээр цэцэг. Би нэг юмд аягүй дургу. Яагаад гэвэл би маш их тийм юмд орж исэн болохоор. Эцэг эхчүүд хоорондоо маргалддаг. Лана Мастер бит хоёр, үгүй бол Мика Мастер бит хоёр маргалдыг. Тийм үү? Гомдохгүй болохын тоо юу чинь явж байгаа шүү. Тэгээ маргалдаад маргалдсан чинь бид гурвал маргалдаж. За та хоёр нэг нь илгээлтийн пастор, нэг нь дүүсүмийн пастор гэдгээрээ та хоёр нэг тал бол. Би тэргүүн пасторын нэг тал. Гурвлаа зад хэрэлдэж. Тэгээ маргааш нь оюунэгт байгалын хоёр гараад ихэн хүү сайн байгалын үед оюунэгт чингэн ингэдэг ихнэрүүд нь. Тэгээд хүүхдүүд энэ очиод миний дүү сайн уу гингэд хүүхд нь үстэл ингэдэг. Энэ ямар хог юм? Хог юм баа. Гүч бит хоёрын маргалдаан ихнэрүүд нэ авгаа хүүхэд ямар хамаатай. Хоёр пастор зөрчилдсөн. Та нар байдгаар л болох гэж. Би байгалаа хоёрыг тэгсэн гэж юм биш үү? Жишээ авч байгаа. Ихнэрүүд байдгаар л байх ёстой байхгүй юу? Аа нөхрүүд зөрчилдсөн л юм аа зөрчилдөө л үз. Бүүр цаашлаад хүүхэдд ямар хамаатай. Би энэ санаа пастортой зөрчилдсөн болохоос можгүй можгүй. Мөхчин. Мөхчөнтэй би хэрэлдэг үү? А та надтай зөрчилдсөн чи маргааш нь хүслийн эний хоёр таны гараад ингүүл яах вэ? Ийм хогийн итгэл үр хөвгөтд гайвалдаг байхгүй. Би нэг пастор гэр үлдээ дахиад хизээч уулзахгүй. Уулзсан ч зам нийлж хамт үйлчлэхгүйгээр зам зүрсэн.
Харин миний хоёр охин тэдний хоёр охиныг хараад адилхан нэг урлагийн үйлчлэгт орсноо бүр айгаад бивэнээсээ бэрэгшээд мэдлэг чадахгүй мэдлэггүй байж чадахгүй зүхтаад нүдэнд алтраад миний хүслэмээр сургуулийн сүүдэрт ганцаараа ингээд хурдан хийж гэж аваасаа гээд дарамтанд орсныг харахтаа би өөрөөсөө ичсэн ба. Миний бусрамгч бай, зүвч бай, бурууч бай, миний үүрэгт миний хүүхдэд нөлөөснийг харахтаа би өөрийнхөө хэр арчаагүй эцэг гэдгийг олж харсан ба. Миний чуулга, миний хайртай сэргэн мандал, Христ эзний удирддаг түүний сэргэн мандал чуулган ийм сүудэр хол байдаг, ийм сүудрээс ангид байдаг эрүүл чуулган хэмээн би Есүсийн нэрээр ерөөж байна. Амен. За 7-оос 12 хүртэл би тав хүнд уншия. Нэг хам сэдв бүгдээрээ дуусгачих. Эзэн тэгэхэд эзэн Мосе тайга ав, чи өөрийн ах Аронтай хамт даяар хотол түмнийг цуглуулад ус гаргуулахаар тэдний нүдний өмнө хадтай ярих түн. Чи ингэж чи тэдэнд хаднаас ус гаргаж даяар хотол түмэн ба тэдний мал амьтныг услах түн гэв. Эзний тушаасан ёсоор Мосе түүний өмнөөс тайг авав. Мосе Аронаар хадны өмнө чуулганыг цуглуулад тэр тэдэнд сонсох түн тэрслэгчтэй. Бид энэ хаднаас танаас ус гаргах ёстой юу гэлээ. Мосе гараа өргөн тайгаараа хадыг хоёр удаа цохив. Ус ариун ихээр ориглон гарч хотол түмэн бас тэдний мал амьтад ууцгав. Харин эзэн Мосе Ааронаас дайлахдаа Израилийн хүүгүүдийн нүдний өмнө намайг ариун хэмээн харагдуулахар та нар надад итгээгүй учраас миний тэдэнд өгсөн нутагт энэ чуулганыг та нар аваачихгүй гэвэ. Энэ ус нь Мерибагийн ус бөгөөд тэнд Израилийн хүүгүүд эзэнтэй тэрсэлдэж тэр тэдэнд үүгээр өөрийн ариуныг нотолсон юм аа гэж. За нөгөө гол дүрийн 3 ч бүр хэцүүдсэн. Мириам Аарон 2 өд болсон. Ганц үлдсэн Мосе яаг юм амлалтын газар орохгүй чи тэднийг тийшээ аваачихгүй гэж өрхөв. Юунаас болоод гэж бодож байна? Асуулт төрж гэнэ үү? Яагаад гэдэг асуулт төрж гэнэ үү? 7 сарын дараа яг үхрийн сүүлэн дээр гутг боод би бас яг ингэх гээд би ингэ ямар нэг юм амар гоё ихлүүлж явуулсан яг гоё төгсвөлийн өмнө дампуурч эннээс би айгүй хайд. Зөндөө юм ихлүүлж чадсан. Гэхдээ дуусгаж чадаагүй дэ би одоо ч гэсэн ичдэг. Мэдээж эзний нэгүслэр бурхан дуусгаж өгдөгдөө. Гэхдээ би тэр үед бүдэрдэгтэй. Би тэр үед амаараа шороон өгдөгтэй. Ичж бас өөрөөсөө хайдаг. Энэ утгаараа би Христ эзэнд л итгэх нь хамгийн гол бөгөөд найздаа бүр ихнэртэй бүр өөрөө өөртөө ч итгэх хэрэггүй. Гэхдээ би эхнэртэй гэдэг үгийг өөр утгаар хэлж байгаа шүү. Ирчүүдээ. Та нар тэнэг шүү дээ. Бид ч бас төсд юм. Өөртөө ч итгэх итгэл надад байдаг. Яагаад гэвэл би мэднэ. Яг Мосег хувьд амар харамсалтай. 7 сарын дараа 40 жил үүл махаа идэд дагуулад Мосег бүр дараа нь хараад та нар би танаас уншиж өгд. Би өмнө нь уншаад ойлж исэн. Мосе Бурханаас нэг ч удаа сүртэй юм гуйж байгаагүй тийм үү? Израилийн төлөө гуйдаг, Мирьямыг гуйж исэн, дандаа усны төлөө, дандаа бусдын төлөө гуйдаг, ганцхуудаа өөрийнхөө төлөө гуйхдаа Мосе ингэж гуйдаг хаа. Эцэм минь, яг энэ бүхний дараа. Би тэр амлалтын газар, би Йордан голыг гатлаад би тийм ядч хөлөө тавьж үзээ л да гэж гуйдаг. Бурхан сонсож өгч болно шүү дээ, тийм үү? Амар хатуугаар юу ч хэлдэггүй. Гүй, дуусаа. Би чамд ийс. Чи наад уулан дээр үлд. Эннээс цааш алхуулж өгөх нь чинь. Би өөсөө тэртээ тэргүй би үлдсэн ч ганцаар өгөх юм чингээд алхаад өгөх байсан баг. Харин Мосе уулын дээр үлдтээ. Ингиж их хүсэж мөрөөдсөн мөрөөдөлтөд хүрээг нь. Оо хантай юм байна гэж жоохон таймшрил өгч юм. Надад бол тэгсэн цаас би чинь ганцаараа төгсгөл хийж чадахгүй. Унж тусаад байдаг биш юм байна. Хантай л юм байна гэж боддог тоо. Яагаад Мосе ийм байдалд орсон гэж таны дотор бодол төрж ийн гарч штэ тийм хүмүүс янз бүр хэлдэг Мосе хатыг ярих байсан чинь цогсон Мосе зөндөө таамаг байдаг би энэ нь туйлын зөв энэ нь туйлын буруу гэхгүй гэхдээ библийн үгээр өөрөөр нь тайлхад илүү шударга бас аюулгүй эрсдэлгүй гэсэн үг тийм ээ батгүй яг энэ аяа тавьчихлаа гэхэл дохоод
Миний нүд ин жижигэн болохоор юу ч дээ харагдахгүй юм. Том линз зүүчүүл ингээд нүд том харагдчихад болохгүй нэг линз зүүд юм. Төрүүнээс хойш бүр ингээд ирмээд байдаг юм. Намайг нэг 2-3 удаа тэгчихээсэ. Телевизэр ингээд орой өнгөд 10 өнгөрцөн. Хүүхдүүд ундах гал нүүр мөрөө байгаа, шүдэ байгаа, лэжтэй шалгуулаад гал ингээд угаас угаагаагүй худлаа өнө яриал. Тэгж байгаад би ингээд телевизэр үзээс суудаж хүслийн ингээд урд дуур өнгөрсөн. Эргэж нэг над руу харснаа шууд хажуус удирдал авсан. Зурд удирж яв. Яаж юм нүх аав нь үзчихсэн ч өө цочлоо ш таник унтчих ин гэж бодсон. Би бол үзээ сууж байгаа байхгүй тэрийг. Хоёр удаа тийм тохиолж ирсэн. Тэгээ зүгээрээ юм шороотой хот дархан амьдрын шороо бүрэгдэг газар амьдрын гэх бурхан өдий мань анхнаас нь бэлдсэн юм шиг байна. Зам туулах зам нь ойрох юм тий. Тий. 12 дугаар зүйл дээр бурхан яагаад Мөсе 12-ыг амлалтын газар оруулахгүйгээр шийдсэн нь ингэж хэлсэн ба. Нэг юмыг бид нар жоохон өөрчилж ойлгох хэрэгтэй. Харин эзэн Мөсе 10-наас дайлахдаа Израилийн хүүгүүдийн нүдний өмнө намайг ариун хэмээн харагдуулахар та нар надад итгээгүй учраас миний тэдэнд өгсөн газар нутаг чуулганыг та нар авчихгүй гэж хэлэв гэж байгааз. Яг орчуулгын ил наан цаанд усан болохоос биш төрлөх хил дээрээ болохоор та нар намайг ариун хэмээн харагдуулаагүй хоёрдох нь юу гэнэ? Надад итгээгүй гэж хоёр үг байгааз. Энийн байр нь өөр үйд байхгүй. Эхлээд та нар надад итгээгүй бөгөөд намайг ард түмний өмнө ариун хэмээн харагдуулаагүй гэж байдаг. Яг үндсэн Библиэд. А нэг нэг орчуулгын хувьд энэ хоёр байн солигдсон байхгүй. Тэгэхээр жоохон толгой хэрэгтэй. Та нар надад итгээгүй гэдэг нь ямар утгаар вэ гэвэл Мөсе тэр хадыг цогсондоо ч юм уу Мөсе тэр одоо юу гэдгийг ян зүрийн байдал гаргасандаа биш түүний амнаас гарсан үгэнд асуудал байна. Одоо та бүхэн ингэж Мөсегийн хэлсэн үгийг ард түмэнд Мөсе Аароны хэлсэн үгийг би та бүхэн дахиад уншиж өгөхөөр тодорхой болно. Ингэж гарч байгаа. Эзний тушаасан ёсоор Мөсе Аарон нар хадны өмнө чуулганыг цуглуулад сонсох түн тэрслэгчтэй. Бид энэ хаднаас танарт ус гаргах ёстой юу? Хин гинэ? Бид. Харин Египтээс гарсан 13 дугаар бүлгээс эхлээд Мөсе өнөөдрийг хүртэл үргэлж юу гэж хэлжсэн бол улаан тэнгисийг гатлахад ард түмэн Израильчуудаа та нарыг улаан тэнгис гатлуулж чөлөөсөн бурхандаа алдрыг өргөх түн гэж хэлжсэн. Мара дээр ирээд шоргог уснаас олж гомдлох үед та нарт тунгалаг элем дээр мара дээр усуучаад марагийн дараа 17 оргилох үедээ элем гэдэг гоё газар очдог шүү дээ тийм үү. Тэнд энэ элемийг бүтээж та нарыг ундаачлуулагч бурхнаа магтах түн гэж хэлдэг. Хорой буулнаас бууж ирээд та нарыг уучлагч өрсөөгч та нарт хуулийг өгөгч бурхныг магтах түн гэж дандаа өөрөөрөө дамжуулж ажилласан бурханд өөрөөрөө дамжуулж алтрыг өргүүлж исэн бол энэ удаа Мөсе яасан? Дээдлэн 61-т бацаанууд. Мөсе өөрөө 100%-т. Өөрөөс нь хоёр дахин бацаанууд. Гур хоёр дахь үеийн хүүхдүүд. Нэгсэндөө Багиах өнгөрөөд Багиахын хүү Явкаха темпэ бол дараачдаг намайг бүмрд дарж явахтай загнах харзаа гэдэг ш. Энэ хоёр дахь үеийн жоохон хүүхдүүдийн өмнө Мөсе бухимдсан бухимдалтаа нэг алдаа хийсэн нь бид гэд хэлсэн. Энэ Мөсегийн алдаа бүгд өнөөгийн удирдахчдын пасторуудын магтгүй миний алдаа энэ байна. Бидний хийсэн юм юу ч байхгүй. Мөсе бүдэн шууд тэнгэрээс авчирсан юм. Мөсе хаднаас ус гаргасан уу? Мөсе Израильчуудыг чөлөөсөн юм уу? Өнөөгийн удирдахч, пастор, ахлагч, алдартай, алдаргүй, нэртэй, нэргүй, сүртэй, сүргүй хинийн ч бай бурхан тэд нараа дамжилж үйлчлэл хийсэн учраас ард түмэн хүндэлдэг. Тийм үү? Энэ амар гоё царилэг пастор шүү гэж хүндэлдэг. Үгүй энэ айгүй гоё гоё үнэртэй цацдаг пастор шүү гэж хүндэлдэг. Үгүй шүү. Тэр хүнээр дамжиж бурхан ажиллаж байгааг харсан учраас бид нэр имээдэг шүү. Тэр хүнээр дамжиж бурхан ажиллаад байгааг харсан учраас бид нар хүндэлдэг болохоос биш. Хүний хийсэнд нь идэж ууж агаад нь буунч хідэлж хэргэлж байгааг нь харж бид нар хүндэлдэггүй. Манай чуулган тийм юм байхгүй. Харин бид нар мартдаг. Би үхрийн сүлэн дээр хутга гэдэг үгнээс айдаг юм. Би бас мартдаг. Надаар дамжиж бурхан үүсгэн байгуулдаг. Надаар дамжиж бурхан шин үйлчлэл эхлүүлдэг. Надаар дамжиж бурхан ажилласан байдал эхлээд би зүү явж яснаа сүулдэ олон хүндлэл олон хүмүүсийн хайрыг аваад ирэхээр одоо би тэгээд ихүү гэж өөртөө нэг үг буруу хэлснээр амлалтын газраас өшөглөв.
миний бүгсч хөхөрөө болтлоо зөндөө өшгөлөөс энэ удааны өшгөлүүлчихгүй үлдчих юмсан гэж хичээж байгаа. Би тав хүнд уриалъя. Бөөсгийн алдаа бол ийцэн өөрөөр нь дамжиж гайхамшигыг үлдэх чинь зөвхөн бурхан гэдгийг уурандаа мартсан бөгөөд эзэн түүгээр дамжиж байгаа бүхэл сайн сайхан үйлсийг эзэн хийж байгаа гэдгийг л умартсан. 120 настай югцэр өвгөн. Ширүүн дөрвөн үргэр зүрхэд зам. Хүн өтлөх тусмаа зүрхэд болдог шүү дээ эрэгтэн. Тэр зангаасаа болоод өөрөөр нь дамжиж ажилласан эзний үйлсийг мартсан байна. Энэ л мөсөгийн алдаа байсан бөгөөд амлалтын газар орохоос 7 сарын өмнө амлалтын газар орч чадахгүй гэдэг үг авчихсан. Би таа бүхэнд хэлье. Танаарч, надаарч, биднэрч бурхан дамжуулж ажилладаг. Өнөөдөр би бөмбөр тоглолт сурчлаа. Би бөмбөр дараад байна гэж бодсон тэр цагаасаа минь дүүх шигэд 7 уулын цаагаар 70 гэдэг шиг өшөөлөв. Тэг нэг сонин залбирт мод манай сүмдгс модонд орсон биз дээ. Муу сатана чи 7 уулын цаагаар 70 гэдэг. Би боддгоо сатан 7 уулын цаанд пүм пүм гэл очиж пүм пүм гэл хүрээд ир. Нэг хол биш шүү дээ 7 уулын. Эсвэл нэг фейсинг груп шиг дэлхийгээс зайл идэр гэвэл юу юм гэхээс тийм үү. Би хийлээ гэж бодох үед л бит танаст гэж хэлэхэл үед би нар хаягддаг ба. Энэ миний адис ба. Чуулган маань ирүүлжээ, чуулган маань барилга байшин хүмүүс маань ирүүлжээ гэнгүүт хизээ нэг өдөр би өнөөдөр энэ чуулганы чинь гэж хэлээ. Яах нь вэ? Тэгж хэлсэн цагаас яах нь вэ? Амбарт бол. Энэ өнөөгийн удирдагч, пастор, ахлагч, цаашлаад үйлчлэгч, бүр цаашлаад таны амьдрал хэрч байна. Ирчүүд ихэнхдээ тэгээд томордог юм. Би энэ гэр норны чинь авч яваад би мөнгө төгрөг олоод байгаа юм шүү. Би танаг тэжээгээд гэдэг тийм. Тэр цагаасаа өшөглөлд. Найдварт. Чадхаа 5 цас ч олдохгүй мовдоо барин гэсэн. Би кей гэдэг үгнээс бид нар холдоод яах вэ? Эзэн минь. Эзэн минь бас дахин эзэн минь алдар шиг гэдэг. Бурхны чуулган. Түүний хайртай хүүхдүүд хэмээн би та бүхнийг Иесусийн нэрээр өрөөж байна. Амен. Хамт залбирхоо бүгдээрээ. Би хамт залбирцгаая. Хизээ нэг өдөр эзэн минь би Мөсөс шиг би гэж бардамлах бол та отооноос намайг хамгаалж өгч. Үхүү хөтлөө би амьдралдаа тохиох сайн муу бүтлээ бүтлгүү унаж босох бүгдэнд нь би та зөвхөн та зөвхөн та бас дахин та алдрыг аваач хэмээн амьдралаа дуусгахад тусалж өгөөч гэж залбирцгаая. Амен. Би хамтдаа залбирцгаая. Баярлалаа бидний хайртай эзэн минь. Эзэмэн би даруй байж бүхнийг надаар дамжуулан хийх гайхамшигт үйлс бүрэн зөвхөн таних гэдгийг насан турш санаж явахт нь тусалж өгч байгаа. Эзэмэн чуулганд минь тэрхүү хамчин, тэрхүү пастор нь та гэдгийг энэ үйлчлэлийн эцс хүртэл нь үргэлж санаж, үргэлж даруусж, үргэлж имэж амьдрахад минь ариун сүнс эзэмэн та өдөртөн тусалж өгч. Ариун сүнс эзэмэн таны тусламжгүйгээр би хэрхэн даруй байж, би хэрхэн зөв залбирч, хэрхэн эзэнд тааламжтай байх вэ? Есүс эзэмэн таны нэгүүлсэл, таны өршөө цусгүйгээр манай чуулган хэрхэн эзэн бурхандаа амьд ариун магтаалыг өргөсөн, хүндэтгэл мөргөл өргөсөн эрүүл чуулган байж чадах вэ? Хэрвээ бид хизээ нэгэн цагт, мөн би хизээ нэгэн цагт мунхаглан таныг мартахад хүрвэл та намайг миний хорогдох газар адуулами агуугаас бүх өгөөж гаргаж аваа. Эзэмэн та алдааг минь ойлгуулж, зэмлж ухааруулж, дахин босох замыг үргэлж надад зааж өгөлтгөө. Агуй бурхан эзэмэн чуулган маань тэр аяараа таны өмнө даруусч энэ чуулганы эрхэм эзэн цорын ганц хаан ертөнцийг захирагч танд алдрыг өргөж амьдрахад туслах болтугай. Бүх алдрыг танд өргөн Есүсийн нэрээр талархан залбирлаа.